Зэгдэг. Аа. Нэг өвлөн гэдэг. Нэгтэн та би нэг тавих штэ. Тэгээд харамда тавих. Аа. Баярлалаа. За. Бид нэгэд намайг кам өрн гэдэг. Аа. Намайг жой гэдэг. Намайг хүслэн гэдэг. Тэгээд бид нэг хүмүүсийн нэгэд. Намайг болохоор чиний гэдэг хүслэн гэдэг. Намайг намайг дэр гэдэг. Тэгээд намайг наа гэж дуудна. Одоо юу байлаа гэж хүслэн анхаарал татчихсан баярлалаа. Бид нар өнөөдөр болохоор шоколадны туршилт гэдэг нь шууд өгөөд ш нүд чинь ихлэ баах. Одоо ямар мэдрэмж төрүүлж байгаа юу амтдаг цагийн тайлбар гэдэг мэдрүүлэхгүй. Хагаруу 2-2 амттан тарсан байгаа. Хоёр гамаа томгад авлаа. За. Тэ таар одоо ээлжлээд нэг нэгээр нь затлаад амсхан гараад авсан. Ямар ч гэсэн нэг тамартай юм байна. Тамартай. Ааха. Тэгээд өөр чинь нэг жоохон нэг жимсний төрлийн зүйл нэг тийм удам удам ч юм уу. Ааха. Хатасны. Аа, өөр шоколад юм. Тэр гоо. Таарахгүй юу юу өөр юм шиг. Аа, өөр юм. Хай юу. Надад бол нэг юм самтахгүй. Нүгэн самал аяар надад шоколад баг зэрэглэ авах чинь надад л санагдсан. За, ямар ч самар бол байна. Ааха. Ирис. Ирисдээ адилхан. Гэтэл ирис биш юм шиг байна. Ааха. Бичээнэр хүн юм даа. Адилхан мөрөд хоёрыг. Миний хувьд самартай байна. Миний доторны юм шарж ирнэад байгаа. Гэтэл самар ш. Самартай шоколад биш. Шоколадтай самар. Шоколад, шоколад, самар. Тийм фитнесийн хоол шиг. Тиймэрхүү. Энэ амтны өдөр жимстэй. Самартай. Тэр амар олон зүйл. Олон зүйл нэг цаг амт хийж байна. За тэгвэл одоо гурал цагаараа нөгөөх нь төвшөд. Эм бас самартай мөн. Энэ бол бат шоколадтай. Тэгэхээр шоколад дараа нь юм самар. Ер нь одоо энэ жимсгүй. Яг л зөв самар шиг. Энийн самар нь илүү намтагдчихээн. Самар юм уу? Энийг болохоор үзэн байх юм уу? Аа. Энийг болохоор үзмэн арайхгүй. Мармелад гэдэг лөө тийм юм даа юм уу? Ер нь орцон нь олд төстэй. Амт нь арай суул байх. Яа чи таа. Гүн амтагдахгүй нэг өмнө хатна. Өмнө хатна. Амтагдаад ингэж ерөөсөө холилдод байна. Яг оо за ингээд хоёр шоколад идлээ. Тэгээд би болохоор өөрөө сүтээ самартай шоколад нь дуртай. Тэгээд яг чи энэ нь илүү таалагдсан гэж сая хэлсэн. За сая ингээд энэ хоёрыг амталт үзлээ. Тэгээд ерхэд бол хөдөө боож байгаа юм амталт бас яг хөн хитүү юм байна. Нэг ямар хэцүү л идчих байгаа юм гэдэггүй учраас. Надад гэхдээ энэ нь илүү таалагдлаа. Илүү том самартай. Би өөрөө санданд яг дуртай. Энэ болохоор үзмтэй. Ер нь бол аюу гоё юм байна. А эхлээд энэ улбан шарын нүдэж үзсэн. Эхлээд итгэхэд надад нөгөө нэг чи хажуу өнцөг юм орч ирээ самартай. Тэгээд идэ дуусны дараа харсч тангис ус хэлсэн бай. Тэгээд надад л энэ улбан шарын илүү таалагдлаа. А энэний нэгтгэж болох дээр нэг гоё жимстэй. Тэгээд бас гоё шарж инор самартай. Тэгээд ирээд гарсан шоколадтай байсан. Ямар гоё. А энэ нь болох дээр яг зүгээр юм ингийн шоколадтай байсан. Би хамгийн ахын цэгэн ицсэн юм байна. Тэгээд энэ цэгэр нь болохоор самартай тэгээд ирээстэй. Тэгээд сүлжих нь болохоор юу? Ирээстэй бас нэг жимстэй. Тэгээд нэг юм
good mix. Тэгээ нэг юм шоколад байна. Хайр уу. Их хөөрмөц ламтай байна. Тэгээ нүмний идэх нь. Окей, би нэг юус идэж байгаагүй. Гоё юм. Энэ хилгөө, энэ хил айгаа гоё юм байна таалаа. Нүдэ божоо шоколад анхудаа идэж үзлээ. Тэнхэр өнгөтэйг нь хамгийн ихэлж идэж үзсэн гэж миний хувьд болохоор арай л хурц шоколадных нь орцны илүү амтагдчихсэн. Тэгээд нөгөөх нь болохоор арай зөөлөн амттай. Тэгээд арай жимслэг гэсэн энэ надад бол шоколадтай нэлээд амттай санагдлаа шүү. Тэгээд арай сүүлд идсэн энэ арай сул амттай. Гэтэ илүү олон төрлийн амт амтагдчихсэн. Анхудаа нүдэ божоо шоколад идэж үзлээ. Тэгээд надад бол таалагдсан гэвэл энэ нь сүүлд идсэн илүү чихэр багтай. Энэ улбар шарын амтлаад үзэхдээ илүү үзм илүү давмгаалж амтагч хэлээ. Тэгээд хиндэ нэг амтдахгүй болж аваад сүүлдээ үзм давмгаалж амтагч энэ хараа. Цинхрийн идсэн чи илүү самар. Яг дан самар амтлагч хэлээ. Тэгээд надад л цинхрийн илүү таалагдж байна. Тэгээд надад л улбар шарнаараа илүү амттай санагдлаа.